Улсын хурлын 7, 8, 9 дугаар тойрогт Баянхонгор аймгаас нэр дэвшиж байгаа Улсын хурлын гишүүн Баттулга Гамбат Олимпийн авраг Төвшин Баяр нар сонгуулийн сурталчилгаагаа өчигдөр аль биесээр эхлүүлсэн. Харин тэд хөдөөгийн малчит хөдөлмөрчөдтэй уулзалт хийлээ. Баттулга гишүүний хувьд Баян Овоо сумын иргэдтэй уулзсан байна. Баянгор аймгаас Улсын хурлын 9 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа Улсын хурлын гишүүн Баттулга Тус аймгийн Баян Овоо сумын 2 дугаар баг иргэдтэй уулзлаа. Малчид уул урхад бус хөдөөчхөд түшгэлсэн эдийн засаг хүсэж байгаагаа илэрхийлсэн өнгөрсөн 20 жил уул урхаа хөгжүүлэх гэж улаарснаас болж малчдын нийгмийн асуудал орхигдж байсан. Гэвч сүүлийн 4 жилээс Баянгор аймагт байдал дээрдэж эхэлсэн байна. Гэвч асуудлууд байсаар байгааг тэд хэллээ. Одоо бид нар чинь амь ус хэрэгтэй ус биш. Гүйдээ амны усгүй аймагаас усан зүйч. Агуу бол чарандык өстөө үйч. Тэгэл ингээл нэг жоох устай гадар гоо. Тэгэл ингээл нэг уурхай байгуулаад байх юм бол бид уух болохгүй. Энэ найтгаа явсаар байгаад одоо улаан цөлөө нуурхаа одоо хэдэн метр ухчихээн. Цагаан цөлөө нуурхаа тийм ээ. Йоо найтгаа одоо нарийн голыг хэд ухчихээн. Ийшээгээ яваад одоо алтан усыг хэд ухлаа. Нэг янаа. Энэ нэг янаар юу ард түмэл гэжсэн. 2003 оны дамжин зуудыг ахуулаад ард түмэн нутаг ард түмнийг нутаг орн нутаг тэгжсэн. Ахад энэ хиндээс ирсэн холын айныг цол цомын энэ улсуудыг жоохон зохион байгуулалттай. Энд чинь эргээд бид зэрэг өгөгдөлтэй төгсөн нутаг. Энийг нь зөв байгуулт зөв өсгөмөр байна. Байгалийн баялаг ихтэйч түүнийг хүртээмжтэй захиран зарцуулах хэрэг Монголын нийт иргэдэд байхгүй. 3 сая хүний өмчийг 30 гаруй хүн эзэмшсэн гэх шүүмжлэл бий. За 5 толгойд биш 5 хошуу маландаа итгэж хөдөөж хүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх хэрэгтэйг хөдөөгийн иргэд хэлж байна. Малчтын амжиргаагаа залгуулах гол хэрэгсэл бол малын түүхэд гэтэл өнөөдөр түүхийн үн олигтой үнэлэгдэхгүй байгаа нь Монгол улс уул урхаг хит шүтэж ирсэнтэй холбоотой юм а. Улсын хурлын 9 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа улсын хурлын гишүүн Баттулга Баян Овоо сумын 2 дугаар багийн иргэдтэй уулзах үеэр иргэд хит хитэн асуудал хөндөж байсны нэг нь ийхүү уул урхаа байлаа. За үүнээс гадна малчид нийгмийн асуудлыг анхаарахыг хүндсэн юм. Харин хариуд нь улсын хурлын гишүүн Баттулга малчдын тэтгэр тэтгэмжийн асуудлыг шийдэх эхлэлийг тавьсан лээ. Малчдын нийгмийн даатгалыг шимтгэлүүлсэн 1 жилийн хугацааг 1.2 жил болох тооцох байгаад энэ 2015 оны 1 сарын 16-нд бас хуулийн өргөн барьдсан байна. Тэгээ батлагдсан. Уг нь бол улсын хурлын гишүүн бол ийм хувь санаачлаад их хурлаар батлуулдаг гол үндсэн ажил юм байна. Хартчлал ясны ач буянаар малчит хөгжилтэй хөл нийлүүлэх боломжтой болж нийгмийн асуудлыг нь төр давхар шийдвэрлэж байна. За цаашдаач ардчлалтаа үнэнж байж багаар нь дэмжихийг уриалжуулаа. Түүнчлэн дэд бүтцийн асуудалд анхаарал хандуулж байгаагаа улсын хурлын гишүүн Баттулга хэллээ. 2020 он хүртэл Монголын бүх аймаг Улаанбаатар хоттой хатуу хуцалтай замаар холбогдох энэ төслийг хийлгэсэн. Ингээд хотоогийн байдлаар Баянгор аймаг болгогдсон, Хөвсгөл аймаг болгогдсон, Дорногов, Дундгов, Сүхбаатар, Дорнод аймагуд гээд ингээд яривал ерөнхийдөө бол нэлээд олон аймагуд холбогдсон байж байна. Тий. Энэ юу гэж байна гэхээр 2020 он хүртэл тэр төслийг хийлгэсэн учраас мөнгө байвал замаа барьдаг болчоол гэсэн үг байхгүй юу? А Говьалтан зам бол Говьалтаас наашиг 100 хэд явсан байна. 130 явсан байгаа тийм ээ. Ингээд Баянгороос юу Агаа алтаар ёон мө босоо тэнгилгээр буу цагаанаар дайрхтад энэ замын зургуудыг бүгдээр гарцсан. Унган төрлөх нутагта эзэнэнд болсон эдгээр иргэд уул урхаанд биш хөдөөчхөд түшгэлсэн нэм үртэг шингэсэн үйлдвэрлэл хөгжүүлэхийг хүсэж байна. Тэдний энэ хүсэлтэд гишүүн Баттулга санал нийлж хөдөөчхөн үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд анхаарна гэлээ. За түүний хувьд хөдөөчхөн сайд байхдаа мал ажихуйн салбарт төрийн бодлого хэрэгтэй гэж үзэн олон төсөл хөтөлбөр санаачлан хэрэгжүүлсэн байдаг. Үүнийгэч цаашид хэрэгжүүлнэ гэлээ. Намайг биш хүнээ сонгохыг уриалсан уулзалт энэ хүндэрлсэн юм ба.